Сайн уу? Анаа байна. Тэгэхээр энэ видеоны гарчин дээр байгаачлан өнөөдөр хэдүүлээ нэг юм задлана. Тэр нь Google-ийн Google Home Mini гэдэг бүтээгдэхүүн байна. Энэ болохоор гэрт байрлаж байгаа юм дууд удирдлагын төхөөрөмж юм уу? Google Assistant-аар бол цэнэглэгдсэн, тоноглогдсон тийм төхөөрөмж байгаа. Анх Google-ийнхэн бол өөрсдөө Google Home гэдэг төхөөрөмж гаргаж ирсэн бол дараа нь бас гэртээ олноор нь байршуулах боломжтойгоор Google Home Mini гэдэг жижигхэн төхөөрөмжийг бол гаргаж ирсэн байгаа. Тэгэхээр анх бол $49 үнэтэй байсан. Одоо болохоор намайг авахд $29 болоод түрх хямдарсан байсан. Тэгэхээр бөөнөрөө нийлж яагаад хэдэн Google Home Mini авсан байгаа. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ энийг unbox хийнэ. Окей. За хайрцаг нь ерөнхийдөө урдаасаа ийм Жуудалтаа бол дэмжиж байгаа үйлчилгээнүүдийн хувьд бас бичигдсэн байна. Works with Nest гэдэг Google-ийн өөрийнх нь гэрийн автоматжуулалтын системийн компаниугаас үл худалдаж авсан. Google Chromecast-тай ажилладаг, Spotify, Netflix, YouTube, Google Photos, хийв гэдэг нөгөө гэрийн ухаалаг гэрэл гэдэг штеп. Тэр бас ажиллах юм байна. Энэ болохоор ямар нэртэй өнгө нөлөө? Aqua гэдэг өнгө юм байна. Small and mighty. За нөгөө талдаа бол бичигдсэн мэдээллийн хувьд ийм хойдолтой бол ийм, мөрдөлтөө, дээдлэлтэй ийм, доотлолтой бол ийм. Тэгээд доотлоор нь задлалт юм байна. Окей, онгоолгоё те. За ингэж онгоод юм байна. Oh wow! Ямар гоё юм бэ? За. Нүрийн би юм байна гэж бодож яг энэ дээшээ онгоо гэж бодоод байсан. За тэгэхээр Google Home Mini ерөөс иймхэн хэмжээтэй. Доотлолтой энэ хараа юм гээд резинэн юм хөлөхгүй байх зорилттой. Тэгэхээр дээдлэлтэй юм даун гадархтай. Ардаа бол спикер байгаа гэсэн үг. Хэжүүдээ ерөөсөө шууд USB B оролттой юм байна. Тэгээд асаах унтраах товч. Эсвэл микрофон. Асаах унтраах биш нөгөө микрофон сонсож байгаа сонсохгүй байгаа. Нөгөө гэрийн ухаалаг юм дууд удирдлагууд гараад ирэнгүүт хүмүүс үүнийг гэртээ хийж байгаа ч юм хааж барьсан хийж байгаа бүх дуу авиаг чинь сонсож байгаа гэсэн тийм эргэлзээ ч юм уу тийм айдас юу юм тийм дургуутслууд нэлээд төрсэн юм билээ. Тэгэнгүүт Google-ийн Google Home-ийн төхөөрөмжүүдтэй юм бүр юм физикал юм унтраалах буюу микрофоныг нь шууд юм хаах зорилттой товчуудыг бол байршуулж өгсөн. Тэгэхээр энийг ингээ унтраацсан байгаа тохиолдолд бол энийг бүр микрофоныг нь бүрэн утгаар нь салгачж байна гэсэн үг бол тийм байлаа. Okay. Let's get started. Анзаа. Ингээ памфлет нь plug it in, get the app. Google Play App Store айлын дээрээс нь Google Home гэдэг app-ыг татаж авч суулгаж тохируулах юм байна. Тэгэхээр би App Store дээрээс татна гэсэн үг. За get to know your Google Home Mini. Гэн танилцуулах нь. Touch controls. Өнөөхөө хэдэн талд нь хүрэхэд мэдрэгчтэй юм байна шүү дээ. За тэгэхээр үндсэндээ бол 3 товчлууртай юм байна. За цэнэглэгчнийх нь хувьд ийм тэжээлийн утастай Америк гаралтай орн орж ирсэн. Мөрт үзүүр дээр USB холбогчтой цагаангийн ийм нь бол ингээд 109. За өөр юу вэ? Өөр юм байх юм шиг. Өөр юм алга тэгэхээр. Зя. Одоо тэгэхээр яах вэ гэхээр би Google App Store дээрээс Google Home татаж авч суулгана гэсэн үг. Тэгэхээр Google-ийн Google Home app нь бол Монголын App Store дээр бүртгэлтэй байдаг юм байна. Тэгэхээр би Store-оо бол Америк руу сольж иж Google Home-ыг бол татаж авлаа. За тэгэхээр app-аа нээж агаад төхөөрөмжөө тохируулъя. Гэрэл насч шүү. Чи 4 шиг гэрэл насч юм. Welcome to Google Home.
To get started, download the Google Home app on a phone or tablet. Дугуй сонсож байна. Yes, I'm in. Okay. За, энэ төхөөрөмжийг хаана байршуулах вэ гэж явж байна. Эхлээд 9 том өрөөндөө байрлуулж үзье. Living room. Next. Visionary. Би өмнө нас нөгөө Google-ийн Google Chromecast-ийг ингэж тохируулж исэн. Гэрийнхаа Wi-Fi-оор бол холбож өгöd одоо ингэ зурагтын артал дээр HDMI-аар бол залгаатай ивэр байдаг. Гар утаснаас ч юм уу таблет дээрээсээ юугаа Netflix эсвэл YouTube-ийг бол ихтэй холбоцсон болдог. Тийм. Мэдээлэл төхөөрөмжийн мэдээллийг хуулж авах. За одоо төхөөрөмжөндөө би өөрийнхөө дуу хоолойг таниулах юм байна. Okay Google. Okay Google. Hey Google. Hey Google. Юу гэрлэн анивч байгаа нэг гоё юм аа. Тэгээ гадналын даавны гоё даавар шиг одоо юм натуралны материалтай болохоор гэртээ төхөөрөмж тоосол байх бах та тий. Тэгэл цэвэрлэж сурна да. За миний дуу хоолойг бол таньчжээ. Chromecast очиж Chromecast-ийг нь бас хооронд холбож өгч байгаа юм байна. За ингээд миний том өрөөний спикер бэлэн болсон гинэ. Hi, I'm your Google Assistant, here to help. To learn a few things you can do, continue in the Google Home app. What time is it, Google? Тэгаараа урталтан заавал дуудах нөгөө нэрийг хэлэхгүй болвол дуугч сонсохгүй байхгүй. Hey Google, what's the time? The time is 6:58. 6:58. Цаг нь бол таарч байна. Hey Google, call me Anu. Sorry, I'm having trouble understanding. You can always change your name in Assistant settings. Hey Google, call me Anu. You'd like me to call you, I know. Is that right? No, dismiss that. Тэгэхээр миний нэрийг бол игэрсэн Anu гэж бүртгэхгүй байна. Заавал англиар I know. You'd like me to call you, dismiss that. It was a course Hanover. Is that right? No. Sure, you can always change your name in Assistant settings. За иймэрхүү байдлаар ингээд Google Home-тэйгөө жоохон хэрэлдээд өдийг өнгөрөх юм байна л да. За тэгэхээр Google Home-оо бол ингээд ямар тач анхны тохиргоог нь хийжлээ. Би мэдээж цаашаа өөрөөрөө юу нэмж болох уу гэдгийг бас үзье. Бас хэсэг хугацаанд хэрэгснийхаа дараа ревю хийж болох юм гэж бодлоо. Хэрвээ Google Home-ийн тухай ревю бас үзье гэж бас бодож ивэл доор тэр бодлогод комментэр үлдээгээрээ бас Google Home-ыг юунд хэрэглэж болох вэ? Юунд хэрэглэх боломжтой вэ? Сонирхолтой таны хэрэг өөр туршлагууд байгаа бол бас комментээр хуваалцахыг зөвлөж байна. Тэгэхээр Google Home-ийн unboxing байлаа. Хандсан баярлалаа. Дараагийн видеоор иргэд уулзъя.